Энд хэдэн жимс байгааг тоолоод хэлээрэй. Ямар жимс хэдэн ширхэг байгааг тоолоод хэлээрэй. Хэдэн ширхэг алим байна вэ? 6 ширхэг. Усан үзэм 2, ананас 4 байна. Мандарин 5 ширхэг байна. Лийр 4 ширхэг байна. Ажиглаад асуултын тэмдгийн оронд ямар жимс байхыг хэлээрэй. Ямар жимс нь хүнд байгааг нэрлээрэй. Хүүхдийн хаана ямар жимс байна вэ? Баруун тал, хойд тал, зүүн тал, урд тал. Охины баруун талд нь алим байна, хойд талд нь усан үзэм байна, зүүн талд нь тарвас, урд талд нь гарил жимс байна.